стрим хийхээ юмнууд аваад л явчих. Гэхдээ зарим зүйл дээр тусламж хэрэгтэй л байна. Хич тусалтгүй штэ анда. Nobody is gonna help you, bro. You is fucked up. Миний компьютерийг надад хин нэг авч өгсөн гэж бодож байна уу? Мэ. Би өөр авсан. Энэ компьютерийн ширээг л манай аав надад авч өгсөн. Өөрөө хийж өгсөн. Бусдын бүгдийг би өөрөө авсан. Хүмүүс чам тусалдаг гэж бодож байна уу? Мэ. Ана гэр бүл сэтгэл зүгээр чи дэмжинэ гэж бодож байна уу? Мэ. Хизээш дэмжихгүй. Хизээш дэмжихгүй, хизээш тусалхгүй, хизээч ойлгохгүй. Мэ. Мэ зэ. Ана их нэр чи ойлгоно гэж бодож байна уу? Мэ. Найз хүн чи ойлгоно гэж бодож байна уу? Мэ зэ. Чанг ойлгох ямар хүмүүс байна гэж. Чамаг яг ийм юм хийгээд ихлэнгүүд эндээ ингээд хичээгээд явж байгаа чи хий ойлгоно гэж. Чаа хэд пистаа ойлгоно заа юм. Ийм пистаа ойлгоно. Ийм пистаанууд ойлгоно заа юм. Наавг л одоо ойлгодог хүмүүс ийм танаад л. Өөр хүн байхгүй.